За баярлалаа. Тэгэхээр би өнөөдөр зүйн тухайн хуулийн хамт өргөн мэдүүлсэн дагсан хуулиудыг ярьж байгаа гэж ойлгож байгаа. Тэгээд ихэнх хүмүүс төсөв яриад байна. Ер нь гэхдээ нэг зүйлийг одоо манай сангийн аам засгийн газар дараа дараагийн юм дээр анхаармаар байна. Энэ дагсан хуулиар тухайн хуулийн бүр концепцийг өөрчлөх маягаар ийм зүйлүүд их орж ирж байна. Боллоо, теглээ, инглээ гэдэг. Жишээлбэл хоёр хуулийн заалт хоорондоо утга төгөлдөр биш эсрэг. Жишээлбэл орон нутгад боловсон хүчнээр хангах төрийн захааны албан хаагчид дутагдaltaй байгаа учраас түүнийг ажилласан жилийн нэмэгдүүл тооцоогоор нэгдүгээр заалтанд байж иж хөдөө орон нутгад хамгийн их дутагдaltaй байдаг нэгтлэн бодохчийг төрийн захааны албан хаагч болгоё дараагийн заалтаар орж иж байгаа. Тэр чинь бодлоор хөдөө төрийн захааны албан хаагч нар дутагдaltaй байна. Энэ хүмүүсийг дэмжээ гэж нэгдүгээр заалтаараа оруулж ирээд тэр нь өөрөө бас өнцөөлж өрчөж орж иж байна. Орон нутгад 5 жил ажилласан бол 4-5 жилээр Улаанбаатараас очиж ажиллах юм бол 1.5-6-аар үрчих юм гэнэ. А гэтэл дараагийн заалтан дээр болонгоот төсвийн байгууллагын нэгтлэн бодгч нарыг төрийн захиргааны албанд оруулъя гэж. Дутагдaltaй байгаа юм бол харин үйлчлэгээнийх нь илүү байх хэрэгтэй юм шүү. Энэ зүйл дагсан хуулиудыг хараад байхад дандаа дарга анги руу ингэж дээшээ дэвшсэн алуун тушаал цалин амдан багцаа цалингийн үлдэгдлийг урсгал зардлын үлдэгдлийг хуваарлах ийм зүйлүүдийг дагсан хуулиар орж ирүүлдэг. Энийг л одоо болимоор байна. Засгийн газрын нэгдсэн бодлоготой салбарын аамууд нь зангигдчихгүй байна. Жишээлбэл уулуурхайн бүтээгдэхүүнүүдийг заавал одоо биржээр худалдах хэрэгтэйгээр саяхан шийдэл гарч ирсэн. Одоо эргээд энийг заавал биржээр арилжаалахгүй байх хэрэгтэй гэдэг. Ингээ орон гарын хуулиуд сүүлдээ бүр гарын хууль болж байгаа юм. Ийм байдлаар асуудалд хандхлаар дагсан хуулиар одоо энэ бүр хуулийн концепц жишээлбэл газрын хууль. Газрын хууль орж ирэхэд Монгол улсын нутаг дэвсгэрээр одоо нутгийн захиргааны байгууллагын явуулдаг тэр эрх мэдлүүдийг бүгдийг татаж авах хэмжээний ийм концепцийн өөрчлөлт ороож ирж байна. Ийм байдлаар 2021 хууль 7 тогтоол оруулж очиж бүх хуулиудыг сэглэж байна. Энэ тал дээр анхаарах хэрэгтэй гэж хэлэх. Яг дөсөв бол 7 онод хилэлцэх баг. А тэгээ одоо зарим энэ дээр үнд цаасны тухай хуулиуд дээр захин болгоё, захин биш болгоё гэж ингээ хуульчлаад байгаа. Тэгээ ямрын захин, ямрын захин биш болох гэдэг. Захин үндэстэн ингээ зарлцсан газар чам. Тэгээ захин үндэстэн юм бол одоо явах хэвээр. А гэтэл зарим хуулиуд дээр болонгуут захим санал ирсэн энийг хуулийг өөрчлөе гэдэг баг. Тэгвэл авилгалтаа тэмцэх хууль, авилгалтаа тэмцэх үйл ажиллагаа төгжрөл энэ дээр чинь Монголын ард түмэн захимаар 7 жил саналаа илэрхийлж. 7 жил саналаа илэрхийлж. Дорвитой өөрчлөлт гарч ирэх үйл багхгүй. Сая ган хуйг гүшүү хийж гин. Дунд шатны авилгал бүр гаарлаа гэж. Дээцэгтэй өөрчлөлт. Олон улсын төвшөнд, дэлхийн төвшөнд одоо тэр ухарчихсан. Инхэд захимаар Монголын ард түмэн өглөө босоод л энэ авилгалын эсрэг төгжрөлийн эсрэг саналаа илэрхийлээд л байгаа. Гэтэл гинт зарим нь олонгуут 100 мянга хөрчглээ одоо хэлэлцээ гээд олон гэрл асчаад авч За болдын жохлон сайд хариулъя. За хариулт хангалтгүй болсон. Уулуурхан сайд. Гэвгүй төсөө дагуулж харуулж ирдэг гэдэг асуулт ажиллаж байна. Уулуурхан сайд ч юм. Энэ анхдагч суур органик хуйлуудыг ер нь энэ хуйлуудыг хилцүүл хууль тогтоомжийн хуулийн шаардлага хангаж хилцүүлдэг номтолд төсөв дагуулж орж ирээд ямар ч хилцүүлэггүй нөгөө органик суур хуйлуудын бүтцийг өвдөд яана гэж асуулт байгаа шүү дээ. Төсөвтэй ямар холбоотой болоод энэ суур бүтцүүдийг өөрчлөөд байгаа. За хариулт сонсчоод хариулъя. Маа бацруугийн асуултанд хариулъя. Та яг нэг тухайлан яг энэ хууль чинь одоо өргөн барьсан төсөлтөө чи хамаагүй байна аа. За энэ нь одоо хамаагүй яваа тэгээд суур хуулаа зөрчилдөж гэнэ гэсэн тодорхой зүйл байвал хариулъя. Тэгвэл би наач бас ерөнхий юм болчлоо. Аж
Жамбын Батуур гүшүүн тодорхойлно. За одоо ч ганц хацхан маань нотон дамж. Бид зөвхөн юм төрийн албаны тухай хууль дээр харсууч гоё. Нэгдүгээр зүйлээр нь болонгуут одоо орон нутгад ажиллаж байгаа хүмүүсийг дэмжиж гисэн мөртлөө. Аа хоёрдугаар зүйлээр нь болонгуут одоо нэгтлэн бодгч нарыг төрийн захааны албанд шилжүүлэх гэдэг юм. За газрын тухай хуулийн дээр асуусан. За мөн одоо юуны тухай хуудэ биржийн тухай хуулийн дээр асуусан. Саяхан бүх асуудлуудыг биржээр орж явахгүй болох болохгүйгээ ойлцуулсан. Одоо биржээр биш болж байна гэх. Ингээд нэг хууль орж яад нөгөөх нь дагсуу хуулиараа зөрчилдөөл нэг хууль орж яад ингээд орон гарan байна л гэсэн талаас нь асууж байгаа. Тэгээ одоо асууж амжихгүй нь л дээ. За зочид танилцуулъя. Нийслэлийн ерхий боловсролын 133 дугаар сургуулийн 6-гийн В ангийн багш сурагчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За багш сурагчдаа сурлагын өндөр амжилт хүсье. Сайн сурцгаа цай уулцгаарай. За болдын чухлын сайд хариулъя. За төрийн албаны тухай хуулинд орж байгаа өөрчлөлтийг баасан дурж дараг хариулна. За биржтэй холбоотой асуултыг Ганбаатарт хариулна. За газрын үйлдэлтэй холбоотой асуудал дээр мөн засгийн газар хэлэх газраас хариулна. За Жамбулын Ганбаатар солио. За биржийн хууль дагаж орж ирсэн шалтгаан нь төмөр замын холболттой холбоотой. Тэгэхдээ засгийн их хурлын одоо бүрийн эрхийн дагуу их хурлын шийдвэрээр одоо ийм томоохон бүтээн байгуулалтуудыг шийдвэрлэх ийм зүгээр ийм залтал орж ирж байгаа. Их хурлын одоо бүрийн эрх шүү. Дээрэс нь зөвхөн одоо биржийн дундаж үнээр амнаата тооцно гэж байгаа. Энэ бол Монгол улсад бол хөргөлтэй зүйл байхгүй л дээ. Тэгээд Монгол энэ их хурлын бүрийн эрхийн л асуудал байна. Их хурл одоо шийдэх юм уу шийдэхгүй юм уу? Их хурл одоо ийм одоо төмөр замын холболтыг ийм агаар шийдвэрлэе гэвэл түүнээс ч засгийн газар гэдэг юм уу өөр их өөр одоо замаар одоо шийдвэрлэх ямар нэгэн боломж байхгүй. Ингэж засагдсан байгаа гэдгийг хэлье. Баяр тэгж байсныг нь засаад яналтсан байгаа гэдгийг хэлье. Өөр ойлголт. Гэтэл бол санаа нь бол яг адил байсан. Өөрөөр ойлгодод байсан гэх Жигжит зүрхний чим бүрэн гişүн асуултсан.